Манай компани засварын төв нь 2022 онд байгуулагдсан. 2025 оноос бол Grontos компани Authorized Service Partner буюу албан ёсны баталгаа засварын төв болоод энэ оноос эхэлж ажиллагаагаа өргөжүүлж байна. Authorized Service Partner буюу албан ёсны баталгаа засварын төвөөр үйлчлүүлэх давуу тал нь бол хэрэглэгч өөрсдөө үйлдвэрлэлийн баталгаат сэлбэгээр мэргэжлийн шаардлага хангасан олон улсын сертификаттай засварчид үйлчлүүлэгч инженерүүдээр үйлчилгээ авах, баталгаа хангасан report, засварын мэдээлэл, одоо та ноцоос ямар гэмтэлтэй байна, ямар гэмтлийг яаж зассан бэ, ямар хэмжээний засвар орсон бэ гэдэг бүх мэдээллийг та бүхэн аваад явах боломжтой. Дан ганц засвар үйлчилгээ хийхээс гадна манай компаниар Грунтос насосны албан ёсны яг үйлдвэрийн сэлбэгүүдийг түргэн шуурхай хугацаанд захиалгаар нийлүүлэх боломжтой. Хотоос хол байрлалтай, тэгээ уул уурхай бол станцууд одоо юу байдгийг, эсвэл бол аймгийн төвүүд дээрх барилга байгууламжийн насосны засвар үйлчилгээ maintenance сервисүүдийг бас хийгээд явах боломжтой. За, энэ оноос нэвтрүүлж байгаа үйлчилгээний төрлүүд дээр нэмэгдээд maintenance contract буюу хэрэглэгч domestic building management гэдэг те офисын барилгууд болон орон сууцны барилгуудын насоснуудыг тогтмол үзлэг үйлчилгээг нь хийгээд, засварын шаардлагатай тохиолдол гарах юм бол засварыг нь тухай бүрт нь яаралтай хугацаанд засаж сэлбэх, насосын хэвийн ажиллагааг хангах тийм үйлчилгээ гаргаж байгаа.